Тэгэл ингээл мөнгөний бодлого орж ирэл батлагдаад явдаг да. Тэгээ юу хэлэх гээд байна гэхээр энэ Монгол төгрөгөөд одоо доктортай байх асуудал одоо бид ярьж байгаа шүү дээ. Та валютын урсгалыг нэмэгдүүлэх. Ялангуяа дотоод та бүх зүйлээ үйлдвэрлэж жижил одоо бид Монгол төгрөгийг доктортай байлгаа шүү дээ. Тэгээ би энэ Монгол банкнаас орж ирсэн энэ мөнгөний бодлого дээр одоо юу гэдгийг энэ засгийн газраас зарласан шин сэргэлтийн бодлоготойгоо бас уялдуулж өөрчлөлтийг хийгээч хэл гэж хэлээд байгаа. Аж үйлдвэрийн сэргэлтийн асуудал ирээд жил гар болж байна. Бид одоо уулуурхаан бүтээгдэхүүнээ айлдахаар түүхийгээр нь баяжуулаад боловсруулаад нэмэртгэж шингээгээд ажлын байрыг бий болгоод ингээд гаргая хэл гэдэг юм асуудал ирж байгаа шүү дээ. Аршинийхээ үйлдвэрийг байгуулъя. Ноос ноолоор одоо эцсийн бүтээгдэхүүн болгоё. Ажлын байрыг нэмэгдүүлье. Ингэж яаж Монгол хүн ажилтаа орлоготой, Монгол төрөг доктортай байна л гэдэг асуудал яриад байгаа. Тийм учраас энэ шин сэргэлтийн бодлоготой уялдуулаад ялангуяа энэ аж үйлдвэрийн үйл ажиллагаа явуулж байгаа нь компани аж ахуйн нэгж байгуулгад төлхүү зээл өгөх урт хугацаатай баг хүүтэй. Энэ асуудлаа бас ингээд томьёолоод ороод ирж болдгоо юм уу? Бид өөрсдөө бүх зүйлээ хийж ижил одоо энэ Монгол төрөгчлөлт доктортай болно шүү дээ. Тэгээ бүх зүйлээ гаднаас ингээд аваад уулуурхаан бүтээгдэхүүнээ ингээд түгээгээр нь гаргаад ах юм бол докторгүй хэвээрээ л байгаа юм. Тэгэхээр энэ засгийн газар улсын хурлаас гаргаж байгаа бодлого шийдвэрүүдтэйгээ наад мөнгөний бодлого ойж өгөөч гэдэг юм асуудал би тавиад байгаа. Хоёр дахь асуудал энэ эдийн засгийн хөгжлийн яамны сайд, Хүрлбаатар сайд тогтсон нь одоо дараа дээр асуудал тавиад байгаа шүү дээ. Энэ гадны банкыг одоо оруулж ирэх асуудал юу болж байгаа юм бэ гэдэг. Тэгээ хүлээгээд авах шаардлага байхгүй шүү дээ нэг. Өөрсдөө гадаад дотоод руу явж энэ гадны өндөр хөгжилтэй банкуудад энэ хууль эрх зүйн орчноос танилцуулах, тайлбарлах, тэднийг урд залж одоо Монголын нөхцөл байдлаа танилцуулах гэдэг ийм ажлуудыг л хийж явж ижил гадны банкуд орж ирнэ үхээс биш. Ингээл хүлээгээд байгаад ах юм бол хэн ч орж ирэхгүй шүү дээ. Хэн ч орж ирэхгүй. Тийм учраас энэ дээр таад нэг жоохон чармайлт гаргаад итгэвчтэй ажиллаач. Монгол улсыг одоо сонирхох бол би гадаад дотоодын банкуд бол байгаа л гэж бодож байна. Ийм их баялагтай, ийм олон одоо их малтай, ийм том газар нутгтай энэ улсыг бол бүхий л банкуд би сонирхох болов уу гэж бодож байна. Хамгийн гол нь та хэд мань жоох итгэж чармайлт гаргаад тэдэнтэй уулзаач, хойноос нь яваач. Хүлээх хэрэггүй шүү дээ. Одоо бид нар очиж өөрсдөө уулзаж, өөр залж явцрах, эрх зүйн орчноо танилцуулах, Монгол улсаа танилцуулах ийм ажлуудыг л одоо хийгээч хэл гэж л хүсэж байгаа. Бусдаар одоо юу гэдгийг одоо инфляцийн түвшинг 6% байрна, дээшээ 2, доошоо 2 гээд 4-8% байрна гэдэг ингээд яриад гэж болохгүй л дээ. Бодтой л одоо юм ярмаар байна. Цаашдаа бид нар ингээд доктортой хөгжий, доктортой эдийн засгийг авч явъя гэх юм бол одоо бид яах харахгүй л энэ ажлын байрыг нэмэгдүүлсэн хөдөөж чуу уулуурхаан бүтээгдэхүүнийг одоо эцсийн шатанд боловсруулсан ийм үйлдвэрүүдийг л мөнгөний бодлогоор, зээлийн бодлогоор дэмжиж ижил бид цаашдаа сайхан амьдрна. Та бүхний үсэд байгаа нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүн өснө. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн өснө. Нөгөө яриад иддэг дэтгүр, цалин бүх асуудлууч нь л өснө шүү дээ. Бид нар энтэй уйж ижил мөнгөний бодлого ярина өхөөс биш зүгээр л одоо инфляцид дэдэв үед барина гэдэг ийм асуудлаар бас хандж болохгүй болов уу гэж би бодож байна. За асуулт хариулт явуулж байгаа учраас. За уран гишүүний дараа 5 гишүүний дараа асуулт хариулт дуусах учраас гишүүд чуулганы тахин зөвлөөрөө зочид танилцуулын улсын хурлын гишүүн Батцөхийн Саранжимгийн урилгаар ерхий боловсруулын оюунлаг сургуулийн 10-р ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За сурлага сайтай оюунлаг сургуулийнхаа оюунлаг сурагчдад сурлага хөтөлбөрийн өндөр амжилт хүсье. За асуулт нь Гамболтын инх тайван дэд ерөнхийлөгч хариулна. За инх төвшин гишүүний асуултанд хариулъя. Инх төвшин гишүүн яг манай 2024 оны мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн яг гол томьёолсон хамгийн гол одоо нюансыг би бүрдүүлж байгаа хэсэг дээр бас асуулт асуулаа. Гадаадын банк
оруулж ирэх талаар бид бүхэн бол гадаадын банкыг оруулж ирэх талаар бол ихээхэн төвч чармалт бол гаргаж ажиллаж байгаа. Энэ оны 7-р сард зохион байгуулагдсан Монголын эдийн засгийн форумын үеэр гадаадын одоо 26 банк санхүүгийн байгууллагууд ирсэн. Яг энэ хүрээнд бол Төв банкнаас бол банкны салбарын үйл ажиллагааг танилцуулах, Монголд бизнесийн үйл ажиллагаа эрхлүүлэх ямар боломж болцоо гарах юм, эдийн засгийн өгөөж нь ямар байх юм, Төв банкны зүгээс баримтлаж байгаа бодлого нь ямар байх юм, хяналт шалгалт зохицуулалтын хүрээний асуудлууд нь цаашдаа ямар чиглэлтэй байх юм гэх мэтчлэн одоо бүхэл чиглэлээр Төв банкны зүгээс бол танилцуулга бол хийсэн. Энэ чиглэлээр бол Төв банк үрдэн бодлого гаргаад ажиллаж байгаа. Яг энэ үрэн За Ганнибал ямар төвшин гүшүү? За баярлаа. За мөнгөний хэлтэж байна. За мөнгөний бодлого гэхээр манай нөхцөлд бол үндсэндээ Монгол банкны бодлогын хүүгийн талаар л бид нар яриад байгаа юм л та. Бодлогын хүүг гэж ганцхан хэрэгслэр инфляцийн төвшинг зорилттой төвшөнд одоо барьхал асуудал.